За бид бүхэн Монгол улсын ариун нарчл Дүгрийн Эрдэнэтийн одоо энэ зурсан одоо номын зургуудыг үзэж байна. За энэ номыг Марл Дүгрийн Эрдэнэт өөрөө зохиосон 1995 оноос 2004 он хүртэл Сүнжин Грандын захирал дээр ажиллаж байх хугацаанд нэлээд олон номыг зурж зохиож хэвлүүлсэн байгаа. За энэ хэвлсэн үйлдвэр нь бол тэр одоо энэ Мон Содор компани анх одоо өөрөө байгуулж хөрөнгө оруулалт хийж энэ номнуудыг хийсэн. За үүнээс өмнө одоо ном хийхээс гадна Монгол улсын шинчилсэн одоо мөнгөн төсвөртүүдийг зурж хийсэн. За эдгээр зурсан номноос гадна Монгол төрийн одоо гол чухал мөнгөн хэрэглээний цохомжийг одоо өөрөө хийж зурсан байгаа. За энд одоо шинчилсэн мөнгөнүүд бол бүгд орно. Ялангуяа одоо энэ 5,000 төгрөг ба Чингис хааны хөрөг зурагтай. Эдгээрийг одоо 100,000 хүртэл хийсэн байгаа. А тэгээ одоо 200,000 төгрөг бол мөн одоо нууцлал ихтэй хийгдсэн. За эдгээр номыг яагаад танилцуулж байна гэхээр эдгээр номууд нь одоо бүгд баруун Европын шингэний орнуудад одоо зориулагдсан хүүхдийн сургалтнууд ашигладаг одоо номнууд байгаа. За номын зургийг одоо зураас Дүгрийн Эрдэнэт гадаад нэрээр одоо хийж гаргасан байгаа. Ер нь бол эдгээр номнууд эрэлт хэрэгцээ ихтэй. Учир нь одоо цахиалгаар хийгдсэн учраас одоо ширхэгийн хувьд бол тийм ч их биш. Ер нь бол багахан тоогоор одоо хийгдсэн. А ер нь Яванда бол нэлээд их хэмжээгээр одоо Америкт одоо гарсан байгаа. Ийм учраас зураас Дүгрийн Эрдэнэт өөрийнх нь одоо хийж бүтээсэн номыг одоо санхүүгийн хувьд бол өөрөө маш хэмжээний одоо хөрөнгө гаргаж энэ номнуудыг хийсэн. Тэгэхээр энэ харж байгаа энэ ном хүртэл одоо мөн одоо Монголд хийгдсэн номнууд байна. Хатуу хатстай номнууд. За эдгээр номны одоо хөрөнгө оруулалт нь өөрөө байсан. Ашиг нь бол одоо өөр төрлөнд байх ёстой. Гэхдээ өнөөдөр бол ашиг бол алга байна. Ягаад гэхээр номнууд бол одоо бүгд эскалатанд байдаг учраас гаргаж аваад одоо зарж байгаа хүмүүсийн хувьд бол тун их хүндрэл учруулж байгаа. Тэгм учраас одоо энэ номны одоо хөрөнгө оруулалтанд Дүгрийн Эрдэнэт зураач байгаамаа гэж ойлгох хэрэгтэй. Хоёр одоо энэ номыг зараад ашиг нь одоо хулгайч нар одоо өөрсдөө зүгээр сул авч байгаа явдал бол тун их хариуцлагагүй ажиллагаа гэдэг нь одоо монголчууд бас ойлгох зүйтэй гэж анхааруулж байна.